Lord Sakai. Norio, where are the monks from your temple?
хэрэгцээ. Ямар тааш бэлэн байгаарай. Ахаа дочмоо. Өгсөн болов уу? Тэн байга юу? Юм алга. Тэр мун байж таарла. Яг уу? Тэр босон цаа. Гэтэл зөв очиж бари. Тимэ. Яг тусны. Тимэ.
гарч болмор байна. Тэнд байна, хануу. Throw your blades! Ugh!
Тендвен! Яго! Как что сте? Пич вас! Thank you.
эртэн байгаа юу? Тэд аргагүй байна. Сэрэнцтэй бай. Дараа мултар чадахгүй. Мус самурай явчихээ. Алах ёстой. Бүсэм нь самар очиж бари. Ямар нэг юм харуу.
ардчихсан харна. Орж ий. Нууц даа. Яг ардчихсан. Харво. Бари. Хүчи. Ээ. Тэрвью. Фолали. Cinta. Thank you.
Yeah.